Үндэсний татварын ерөнхий газрын хяналт шалгалтын хэлтсийн дараагаар ажиллаж байсан ганц бүх төсвийн орлогын хураалтын тасгийн даргын Инх бат нарын 13 хүний авилгал хээл ахгуулын автцан эргийг анхан шатны шүүхээр хэлэлцээд ганц бүх Инх бат нарт чанга дэглэмтэй хойрох ангид 8 жилийн хойрох ял, ганц бүхний дүүд аваас сүрэнд 3 жилийн хойрох ял оногдуулсан байна. Харин ганц бүхний нууц амраг гэгдэх Бямб сүрэн нарын нэр бүхий татварын байцаагчийн эргийг хэрэгсэхгүй болгосон байна. Монголын уулчдын үндэсний холбооноос мэдээлэл гаргаж уулын спортын олон улсын хэмжээний мастер Монгол улсын гавьяа тамирчин Болдбаатар Баян-Улгийн аймгийн Алтай таван богдын малчин оргилд авиралтын бууж явах үедээ осолдож эрдэнэт амиа алдсан хүнд мөчид олон хоног эрен хайх хүнд өдрүүдэд сэтгэл зүрхээрээ үргэлж бидэнтэй хамт байсан эмгэнэл илэрхийлсэн хувь хүмүүс төрийн бас байгууллагуудын гишүүд бидээг уншиж бусдад түгээсэн хэвлэлийнхэн болон сайхан сэтгэлд ард түмэнтэй туйлын их баярласнаа илэрхийлсэн байна. Монгол хятадын хилийн дагуу Монгол улсын талаас Өмнө Говь аймгийн Хүрнэн сумын нутагт цагаан дээр уулын чиглэлд хятадын талаас бүгд найрамдах хятад ад улсын Өвөр Монголын өөртөө засах орны Ашаа аймгийн Ашаа зүүн хошууны нутаг Үлзий уулын чиглэлээр хоёр талын зорчигч Ачаа тээврийн цагаан дил уул Үлзий байнгын ажиллагаатай авто замын бомбд шинээр байгуулгаар засгийн газраас шийдвэрлсэн байна. Эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургуулийн өдөр дэх зөвлөлт хуралдаж сургуулийнхаа нэрийг анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль болон өөрчилсөн шийдвэр гаргаснаа мэдэгдлээ. Улсын хурлаас 2014 оны улсын нэгдсэн төсөвт 6.9 их найд төгрөгийн орлого төвлөрүүлснээс 29.7 тэрбум төгрөгийг нь докторжуулалтын санд хэрэгжүүлэхээр баталсан. Гэвч энэ оны эхний сарын төсвийн гүйцэтгэлээс харахад улсын нэгдсэн төсөвт 353.7 тэрбум төгрөгийн орлого орсон нь төлөвлөснөөс 21.3%-аар бага үзүүлэлт болсон байна. Хэдийгээр энэ төлөвлөсөн хэмжээндээ хүрээгүй ч 2013 оны эхний сард төвлөрсөн орлоготой харьцуулахад 2.3% өсөлттэй гарч байгаа юм байна. Монгол Ардын намын өдөр дэх зөвлөлт хуралдаж Дорнод аймгийн Монгол Ардын намын дарга Бадамзүрэнг аймгийн намын даргын үүрэгт ажиллаас нь чөлөөлжээ. Түүнийг аймгийн намд үүсэж байгаа нөхцөл байдал, намын үйл ажиллагаа авч яваа байдалд нь дүгнэлтийн энхүү ажиллаас нь чөлөөлсөн байна. Засгийн газрын өнгөрсөн баасан гарагийн хуралдаанаар иргэний нисхийн ерөнхий газрын дарга буянтлагыг үүрэгт ажиллаас нь чөлөөллөө. Улмаар тус газрын даргаар Тогтох баярын лав сүрэнд томилсон байна. Лав сүрэн 2001 оноос эхлэн иргэний нисхийн ерөнхий газрын нислэгийн аюулгүй ажиллагаа хяналт зохицуулалтын газрын даргын үүрэгт ажлыг гүйцэтгэж байсан юм байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар налах дүүрэгт бага оврын цэвэрлэх байгууламж ярих шийдвэр гаргажээ. Бага оврын цэвэрлэх байгууламж нь 8 га газарт 1000 м3 бохир цэвэрлэх хүчин чадалтай байхаар төлөвлөсөн байна.